Энэ бол CMF by Nothing Phone 1. Цоо шинэхэн гар утасны брэнд. Үнэхээр дөг юм байна. За, энийг хэдүүлээ хамтдаа нээж үзцгээе. За, нээхэд бол гадна талаасаа ерөөсөө ямар ч уут байхгүй нь Nothing гэдэг брэнд нь өөрөө дахин боловсруулсан материалаар хийгдсэн гар утас болон чихэвчний брэнд байгаа. 2022 оноос хойш дэлхийн зах зээлд шүүгэн тариад буй брэнд байгаа, Англи. За, тэрний CMF хэмээх одоо охин компани ямар хөө бүтээлээснийг хамтдаа харцгаая. Багтаамжны хувьд бол 128 болон 256 гигабайтын багтаамжтай. За, тэгэхээр тэр хоёроос сонголтоо хийгээд авах боломжтой байна. За, тэг камерны хувьд гэх юм бол 4K 30 FPS-ээр бичлэг юм. За, арын камерны хувьд гэх юм бол 50 мегапикселийн камертай. Урдлын камер нь бол 16 мегапикселийн селфи камертай байх нэ. За, үнийн хувьд бол маш сонирхолтой, энэхүү үзэсгэлэнтэй, өндөр үзүүлэлттэй гар утас нь сая 200-аас сая 300 мянган төгрөгийн хооронд таалагдаж байгаа юм. За, энэхүү та гар утаснуудаа одоо банк бус банк гэх зээлийн бүх төрлийн application ийг ашиглан Stick House дэлгүүрээс худалдаж авах бүрэн боломжтой. За, мөн Nothing Mongolia-гийн зүгээс одоо энэхүү гар утсыг худалдаж авсан тохиолдолд бас нэг багцыг танд санал болгох боломжтой байгаа юм байна. Тэр нь одоо энэхүү ухаалаг цаг болон CMF-ийн Buds одоо хэмээх чихэвчийг нийлүүлээд авах юм бол илүү хямдхан үнээр санал болгож байгаа юм байна шүү. Тэгэхээр та бүхэн яг энэхүү урамшуулалтай үед нь нэг брендийн гурван бүтээгдэхүүнүүдийг хямдхан үнээр худалдаж авах боломжтой байгаа юм байна. За, та тэгэхээр 9 сарын 1 болохоос өмнө энэхүү хямдралыг амжиж ашиглаарай. Stick House.